Би ойр иддэг бичлэгэнд орсонгүй. Бид хоёр одоо яг одоо ямар улс билээ? Гоё амттай биш юм байна. Дотор юмтай мэн үү? Яач вэ? Сайн байцгаана уу? За, ингээ шинэ бичлэгтэй тавтай морил. Энэ удаагийн бичлэгээр бид хоёр Vietnam Snack review хийх гэж байгаа юм аа. За, бид хоёр өмнө нь Солонгос snack review хийж исэн. Сэлэнтэй хамт хийж исэн. Энэ удаа бид хоёр Нам болонтой хамт хийхээр болсон байна. За, тэгээ бид хоёр одоо яг одоо Вьетнам улсад байна. Тэгээд маш олон snack ууд авсан байгаа. Тэгээ бүгдээр хамт 1-ээс 10 оноонд дүгнэцгээе. За, Намуулаа. Чи үзэгчдэд сайн уу гэж хэлээч. Би ойр иддэг бичлэгэнд орсонгүй. Яг гэвэл энэ хоёр намайг оруулахгүй гэсэн болохоор надад тэглэж мөнгө байгаагүй. Тэгээ одоо өмнө нь Солонгос snack review-г сэлэнд хийсэн болохоор одоо надтай юм гэж ярьсан байгаа. Та нар энэ бидний хойд талын view-ыг хар даа. Бид хоёр албаар ийм гоё газар суусан. Бид хоёр одоо яг одоо ямар улс билээ? Аа тий. Вьетнамын Натран гэдэг хотод байна. Marriott гэдэг хотелд ирсэн байна. Тэгээ бид нар яг тагтан дээрээ сууж байгаа шүү. Аа. За, бүгдээр эхэлье. Яг энд байна, энд байна. Вьетнам улсын Манго jelly. Аа, манго jelly байна. Цэцэгнүүр. За, чам. Цэвэр манго юм байна. Нээрээ цэвэр манго эдгээр дандаа juice дандаа цэврээр хийдэг юм лээ. Би ил дээр нэг smoothie захиалсан чинь бүр яг энэ штэ orange smoothie байсан. Бүр яг orange нухаад хийсэн. Тэгэхээр энэ манго нь бас яг цэвэр ээж магадгүй лээ. За, өмсөх үү? Хөөе. 1 2 3. Мм. Би тэгэхээр гоё юм байна. Чи дахиад. За, уучлаарай, би дахиад би зэлцнүүрэнд аймар дуртай болохоор надад аймар гоё юм. Тэг дүрч. Аймар гоё амттай. Би оноогоо дүгнжээ заяа. Миний хувьд дээ штэ. Яг бусалт хийсэн зэлцэнүүр чи аймар чихэртэй бүр аймар сонин амттай тийш зарим нь. Энэ болохоор аймар гоё амттай заяа. Бүр яг чихэр нь таарсан. 7. Та нар миний Вьетнам явсан vlog ыг үзсэн үү? Аймар гоё vlog болсон байгаа. Би ч гэсэн тэгж бодож байна. Үзээгүй хүмүүс яг одоо үзээрэй. Тараа! Мочи! Бид хоёрын ер нь бол бид манай гэр бүлийнхэн мочинд аймар дуртай. Тэгээд хайнаа биш ээ. Вьетнам мочи ямар байдаг амсцгаая. Бид хоёр усан үзэмтэй болон strawberry-тэй авсан. Тэгээ наа чи юу те? Өнгө үзэл. Аа. Усан үзэмтэй. Наа чи матча биш гэсэн. Усан үзэм. За, задлацгаая. Энэ усан үзэмтэй нэг гоё биш юм байна. Тэ. 10-аас 5 оноо өглөө. Нэг гоё биш юм байна, тэ. Чамд тэр. Тийм үү? Гэхдээ бүр аим ваа ямар гоё мочи вэ гэсэн амттай биш заяа. Тэгээ ямар заваан амттай юм бэ гэсэн ч биш заяа. Бүр яг голд нь заяа. Тэгээ би 5 оноо өглөө. Бүр Вьетнам бичигтэй Фанта. Та доод нь хар даа энэ Вьетнамаар бичсэн нэг. Тэгээ манай монголчийн ийм үзмийн ягаа Фанта байдаггүй шүү дээ. Тэгээ би шинээр амсч үзэх гээд авсан байгаа. Энэ ийм ойн жимсэн амттай. Үу. За. Яа тэлэж. Гоё амттай биш юм байна. Энэ юу вэ? Нүл сахар. Энэ ямар сонин амттай жимс вэ? Энэ юу вэ? Аа тийм. Помидор юм шүү. Аа. Энэ аймар сэжиг амттай юм байна. Бүр ингээд энэ дээр сонин амтанд амт байгаад тах юм. Би энэ дээр заяа нэг оноо өглөө. Чи хэд оноо өгөх юм? Тэг. Энэ бол За, юу юм? Энэ гайгүй байх гэж бодож байна. Вьетнам чипс. Харуултаа жоохон. Юу юм бэ? Shrimp юм. Shrimp nuts. За. Гөө би ихтэй энийг авахдаа за юу. Шууд дэлгүүр ороод за Вьетнам бичигтэй юу байна гэж бүгдийг авцаахгүй юу. Ямар ч хараад аваагүй. Юу вэ нүг? Ээ яг shrimp. За. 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 А энэ зүгээр юу л юм шүү дээ. Зүгээр чипс. Гайгүй юм байна. Гайгүй юм байна. Бараг shrimp амтахгүй. Аха. Йоо, энэ фантаз бүр амттай юм надаа. А энэ зүгээр л чипс зөө. Зүгээр л чипс. Ямар ч амт байхгүй чипс. А миний хувьд энэ оноо штэ. 2. Чи. Хэд юм бэ? 7. За дараах нь тий. Энэ бас Вьетнам бичигтэй. Далайн байцаа 8 малчтай. Яг далайн байцаа байсан чинь. Аа. Бүр ийм далайн байцаа юм байна. Би ийм урт модон чихэр шиг бодсон шүү дээ. За энэ амсчих. Snack юм уу юу юм? Одоо ерөөсөө гоё амттай юм одоохондоо таарсангүй. Аа миний хувьд заяа оноо нь аа энэ далайн байцаа ихтэй аймар сайн чихэр амтагдлаа за юу. 3 оноо. За би ч гэсэн same 3. За энэ гоё яхаа энэ аймар гоё кек санагдаж байна guys. Зүгээр авч. Бас Вьетнам. А угаасаа Вьетнам л та бүгдээрээ Вьетнам. За. Тэр хоёр юм биш. Зүгээгүй нийлүүлээд идэх юм шүү дээ. За. За чи. Дотор юмтай мэн үү? Яач вэ? Наваа чи ингэ газар хогноод хаяадах юм. Аймар гоё томыг хэдсэн чинь. Э. Энэ доторх шар нь юу юм бол? Э. Тэг оноо. Э. За энэ good mood нэ. Strawberry тэ байж та. Sparkling water юм болов уу? Тийм хаяа за худлан зал. Яа саяхтай оноо өгмөш. Саяхтай энэ оноо өгөөд хэрэггүй шүү guys. <laughs> Оноо ч өгөөд хэрэггүй. Strawberry өгч. Энэ яг гоё strawberry-тэй ус байна. Sparkling биш шүү guys. Одоо саяны чихрнүүдээс ингээд дүгнэх юм бол хамгийн гайгүй нь энэ л байлаа. Энэ зүгээр л амтагддаг ч гэсэн ер нь бол энэ зүгээр л. Энэ ундаа за юу уухад боломжийн. Тэгэхээр би 10-аас 8 оноо өглөө. Гайгүй юм те. Чи донох юм. Бас 8. За энийг задлаа. Шоколади. Энэ гоё яхаа. Йоо миний хоолой бүр дутах юм. Хүүе. Мм. Аа. Дотроо за юу шоколадтай за юу. Яг л юм те. 5. Би бол нэг 4 оноо өгөх юм байна. Одоо бид хоёр гоймон авсан байгаа. Вьетнам гоймон. Мэдээжийн хэрэг улсдаа ирсэн бол ямар нэгэн гоймон бол заавал туршиж үзэх ёстой зүйл. Тэгээд бид хоёрын авсан зүйл Вьетнам гоймон авсан байгаа. Уун гурвыг авсан за юу. Тэгсэн чинь нэгийг нь идсэн манай ээж. Хар даа хоёулаа ийм аймар халуун хоолтой гоймон за юу. За нэг нь ийм ягаан өнгөтэй ийм гоймон за юу. Нөгөөх нь болохоор аймар hot юм шиг байна. Одоо чинжүү минжүү наа галтай шиг ёо. Гоймонгийн ус буцалж явах дараагийн снекүүдээ амсч үзцгээе. За энийг амсъя. За бас энэ Вьетнам бичигтэй самар. За амс. Coconut юм шүү. А, coconut гэсэн нэрээ. Нэрээ Вьетнам зэ аймар coconut гэдэг за юу. Энэ модноос ингээ coconut унадаг за юу. Тэгээ бид нар хил дээр алхаж байсан чинь coconut унчдын дээрээс бүр яг юм бүр яг нөгөө нэг юун дээр гардаг, кинонд гардаг шиг coconut за юу. Аа гоё coconut ундаг юм. Зүгээр л энийг санаа. Гэхдээ үнэр нь за юу coconut тай мөртлөө амт нь coconut тай биш юм тийм. Мэ бусдаасаа энэ хамаагүй гайгүй мэн. Идэж болохоор бусад нь бол арай идэж болохооргүй байсан шүү дээ. Тэгээ хоёуланд нь зүгээр 8 өгсөн супер оноо энэ явж байна. Аа. Тэгээ цэлцэгнүүрэн дээр аймар өндөр оноо өгсөн шүү дээ бас тийм. Энэ бүр амсаад үзсэн дээ хоёлоо. Энийг за юу бид нар ингээ shopping хийж байхдаа олж авсан байхгүй юу? Амссан чинь бүр аймар гоё soft аймар гоё амттай байсан. Ийм нарийн боо байхгүй юу? Bakery хадаа. Ийм задал. Нөгөө нэг порлон нэ. Би яг ийм порлон шиг нөгөө нэг сэндвичийг авсан шүү дээ. Хоёрыг авсан шүү дээ би. Би мэдэхгүй. Нэг нь ээж задлаа идсэн за юу. Нэг нь анаа авцсан. Анаг байна уу асуусан тэр зөө. За энийг амталцгаая. За нэг. Энэ бүр аймар гоё soft за юу. Тэгээ аймар гоё амттай. На аятай угаач. Аятай угаач. Энэ юу вэ? Энэ хэн хийсэн бэ? гэж. Нами одоо юу лээ? Энэ юу гэдэг лээ энэ юм чинь? Jelly. За чи юм. Jelly. Банан аймар муухай амттай болоо. Банан юм уу? Банан бүдэ биш. Зүрчтэй. 10-аас нэг хоёр оноо л өгье. Чи. Нэг. За энэ хараа яг Вьетнамын он биш ээ. Вьетнам дээр бахан passion fruit ургуулдаг юм шиг байна. Тэгээ өөрсдөө тарьд юм уу мэдэхгүй за юу. Юм болгонд passion fruit байсан за юу. Бидний дуртай нөгөө идэх дуртай гашуун чихэр байсан за юу. Жимс. Жимс байсан за юу. Тэгээд энэ ундаан юм шиг байна. Тэгэхээр эдгээр яг өөрсдөө тарьдаг байхаа. Задлах уу? Үшээ. Йоо! Би зүгээр байгаа юм. Аппаратаа салчаагүй. Пүү, passion fruit үнэрт. Аймар үнэрт. За, нэр чихэртэй байх гэж бодож байна. Сироп юм шүү. I guess энэ яг сироп за юу. Juice гэж штэ. Ямар аймар сироп шиг юм бэ? Аймар чихэрлэг юм байна. Juice гэж. Аймар сироп шиг юм шүү. За. Хүмүүс хараад байж л да. Мэдэхгүй яриад байх юм. юм. Мэдэхгүй нь юу юм бэ? Smile дээ. Борцог. Оо, гоё юм шүү. Яагаад нүүр? Бид нар нэг Blue juice. Аа. Blueberry. Аа, ингэж задалдаг юм байна. За. Би Яг blueberry нэрч байж. Чи сая уусан үстэй. Ой. Мм. Гоё амтгүй юм шиг. Гоё амтгүй. Саяжингаа сонин сонин юм байсан чи амтгүй юм байсан чи ямар гоё юм бэ? Гоё од. Миний гоё юм болчлаа guys. Oil. Би За үсэ. Би миний сэрийг өгөөч чи. Үу ямар халуун хот юм бэ? Пүү шүлний юу юм бэ? Үгүй юу шиг амтагдах юм? Өө Монголын ямар гоё юм бэлээ? Бон суп. Тий ер нь бон супын нөгөө нэг халуун хот юм. Гэтэ бүр тэрнээс илүү халуун хот юм байна. Юу бон суп? Нөгөө нэг каттай. За манайхаа би шүлтэй гам нэг ийм шүлгөө юм болгосон байна. Би уншаагүй байсан байна. Ямар юм бэ? Нэг Индонезиэс жоохон өөр. Ер нь Индонез шиг. Жоохон халуун ногоогүй. Буруу орныгоор бол. Тийм ээ. Битгий миний гоё юмнаас идээд байгаа. Тэгэхээр буцаа ам руу. За. Багаа. Хэний шүлсэн надад гооч чи. Чинийх үү? Гоё юм. За, тэгээд энэ хүрээд бичлэгээ дуусгая. Тэгээд маш сайхан амттай янаад идлээ. Тэгээд хам байлаа. Гоёмонгийн хувьд бол яралтгүй амттай байлаа. Бусад снекнүүд нь жоохон амттай байлаа. Баяртай. Уу, дараагийн бичлэгээр уулзцгаая, guys. Bye.